За сайн уу танаа шин салбарын мэдээллийг үүсгэсэн байгаа. Энэ дээр ирээдүйд төв салбар гэдэг. Одоо чиний сууж байгаа салбар бол төв салбар байхгүй юу? За хэдүүлээ хоёулаа төв салбар дээр бараг орлох гэж байгаа бол төв салбар гэдгээ сонгоно гэсэн үг. За энэ дээр болохоор за ингээд агуулгын сэлбэг гэдээ орох юм бол төв салбарын хувьд бол ингээд яг гоо сая би тестээр 2 бараа ингээд орлогдсон байгаа. Харин нөгөө юу ирээдүйн салбарын агуулга гэх юм бол нөгөө файлын дагуу оруулсан бүх бараануудыг бол харуулж байгаа байхгүй юу? За ингээд хоёулаа төв салбар дээр одоо энэ 2 бараан дээр нэмээд бус бараануудаа худалдаа авалтаар яаж оруулахыг гэдэг бичлэгийг бийж явуулах чинь гэсэн үг. За худалдаа авалт гэж ороод за худалдаа авалт үүсгэх гээд за би энэ дээр болохоор бараа орлогодох 1 гэж тавьсан байгаа байхгүй юу? За тэнгууд яг энэ дараалалаараа хоёулаа бараа орлогодох 1 2 гэдэг дандаа ерөөдөө системдээ бараа оруулж байгаа учраас ингээд худалдаа авалтынхаа нэрийг үүсгэж байгаарай. За худалдаа авалтын бараа 2 гэдэг. За тэгээд нэг олон бараагаараас оруулахгүйгээр нэг 10-аас 20 бараа ч юм уу тий яг тогтмол нэг 20 бараагаар ч юм уу системдээ нэмээд явуул зүгээр нэг хит олон болохоор систем явах гэж бодлоо. За ингээд төв салбар гэн худалдах салбар гэдгээ төв салбар гэдгээ нь бас сонгогдсон байх юм байна. За ингээд энэ дээр сэлбэг нэмэх гээд энэ товчон дээр дарах юм бол манай санд бүртгэлтэй бүх бараануудыг харуулдаг гэсэн үг. За энэ дээр хайлт хэсэг дээр нь хоёлоо тухайн дандаа шинэ бараануудаа бүртгээрэй. За хуучин бараануудаа бүртгээд яах юм? Ягаад гэхээр хуучин барааны худалдаа авалтыг оруулахыг илүү сайжруулах, хөгжүүлэх нь хийгдэж байгаа. Тэгэхээр хоёлоо эхний ээлжинд шинэ бараагаануудаа баг багаар ингээд нэмээд явжаяа гэдэг байгаа байхгүй цаг хожоод. За энэ дээр нь хоёлоо хайлт хэсэг дээр нь шинэ бараан дээр чинь оюун дугаар, баркод, тэгээ нөгөө сэлбэгийн код энэ төр байгаа шүү дээ тий. Тэр кодоор нь хайлт хийж өгдөг гэсэн үг. За энэ дээр одоо чинь энэ кодтой байлаа гэж бодоход энийг ингээ орууллаа. Манай системээс за энэ бараа байна. Брендний нэгээ санал хэрвээ магадгүй брендэн зөрүүтэй байгаа ч юм уу эсвэл өөр бараа харуулж байгаа ч юм уу энэ тухайн кодоор өөр бараа энэ төр харуулдаг юм бол групп чатн дээр манай одоо энэ кодоор ясан чинь ийм бараа санал болгоод энэ уул ингээ манай бараа бол энэ байна гэд бас хэлж болно шүү. За ингээд хоёлоо барааны хөвөлтөлийг болж өгвөл яг бодитоор нь оруулаад өвчүүл зүгээр. За энэ дээр ингээ нэг ширхгийг 10 ч гэдэг юм уу те ингээд нэмлээ. За ингээд гүйтээ өртөг үн буюу цаанаас судлаж авж байгаа үнэ оруулна. За энэ дээр болохоор зарах үнийг оруулаад тэгээ хадгалах тавьж тарчна. За энэ дээр хоёлоо бараагаа дооройж хамгийн багадаа 10-аас 20 бараа л ерөнхийдөө ингээд нэг ингээ бараа орлогдох 1 2 гэсэн нэртэй бараан дээр 10-аас 20 бараа л ерөнхийдөө оруулаад тогтмол оруулаад яваарай гэж хэлээд байгаа шүү дээ. За ингээд дуусгах гээд дарлаа. За тэгэнгүүт бас яг хоо шинэ бараа мөртлөө нөгөө юу гэдэг вэ хөөе одоо жишээ нь гоёл чимэглэлийн бараанууд гэдэг шүү дээ тэр нөхцөлд яг хоо ингээд үйлдэл сэлбэг бүртгэх гэж байгаад за сэлбэгийн нэр дээр нь энэ дээр нь нэмэлт хэрэгсэл за бусад гэж байгаад брендийн нөө брэнд гэд сонгоод за сэлбэгийн дугаар гэдэг дээр нь одоо хоёлоо гоёлынхаа нэрийг яг тэр бараа юу гэж нэрлэдэг гэдгийг одоо оруулж явна гэсэн үг. За одоо жишээ нь тамхины савч гэдэг юм уу те. Нөгөө машины тамхины нэг сав байж шүү дээ. Тэрийг оруулж яах гэсэн үг. Ингээ нэрлэлчээ гээд. За тэнгууд энэ юу гэж нэрлсэн бэ гэдэг хоёлоо нэрийг нь хуулж авч агаад копиж авч агаад ингээ нэмчин гэсэн үг. За нэмэнгүүт энэ жагсаалтанд орж ирээгүй учраас тухайн бараагаа оруулж ирэх юм бол сэлбэг нэмэх гэдэг рүүгээ дахиж дараад саяны бараа чинь хоёул манай сан руу нэмжин гэсэн үг байхгүй. Ингээд тамхины сав гээд энэ дээр оруулаад. За тэгэнгүүт энэ дээр ингээд айлууд бас ялгаагүй тамхины сав гэдэг барааг одоо ингээ янз янзаар ингээ нөө брендээр бүртгэгдсэн байна л да. Тэгэхээр та хэд өөрсдийнхөө саяны нэрээр юу хааж оруулсан чинь бол энэ саяны хамгийн дэд энэ байгаа хгүй. Тэнгүүд их айлууд болохоор foil хэрэгсэл гэдэг англиар нь сонгоод түрүүнийхээ оруулсан байна. За ингээд за энэ хэдээсэн ч ингээд сонгоцож олно шүү. За ямар ч тач энэ хэдээс боломжтойор нь энэ байж болно гэж үзэх юм бол эсвэл өөрсдийнхөө нэмснийг ч оруулж болно. За ингээд өөрсдийнхөө нэмснийг яг сонгоод оруулчих.
За тэгэх юм бол энэ дээр ингээд манай агуулгын санд нэмэгдэж байгаа барааны жагсаалтууд энэ хэсэг дээр харагдаж байна шүү дээ. За эндээс муу ялгаагүй үнийн мэдээллийг орууллаа. Ингээд за энэ ингээд 7000 гарч гэх юм тийм. Ингээ хадгалчихлаа. За хадгалаад дуусгах гээд за агуулга руу орлогдох гээд орох юм бол тухайн бараа маань агуулгын сэлбэг гэдээ орлоо. Тухайн жагсаалтанд ингээд тамхины сав энтер гэж орчин. Тэнгүүд энэ бараанууд одоо зургуу орж ирж байгаа. За энэ бол ингээд цаанаас нь манахаас нэмж өгсөн бараан дээр бол зургуу ах юм бол зургийг сольж чадахгүй. Харин түрүүний нөгөө худалдаа авалтын үйлдэл сэлбэг бүртгэх гэж байгаа хоёлын тамхины савыг бүртгэсэн шүү дээ. Энэ дээр орж агаад зургийг сольж болдог шүү. За одоо нөгөө зураг оруулах гэж байгаад утсаараа ингээд тухайн компьютер дээр ч юм уу эсвэл Viber group дээр зураг шидэж агаад авсан зураг гар утсаараа авсан зураг Viber group дээр оруулж агаад Viber-аас download гэж татаад эндээсээ зураг ингээд оруулчих болдгийн зургийг сольчих болно гэсэн үг.